Сайн мэцхан уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Илжид болсон явдлын бэлгэлтэд эргээд тавтай морил. Өнөөдрийн дугаараараа бид маш их яригдах ёстой нэгэн сэдвийн талаар ярих болно. Энэ сэдэв маань салтын үеийн хүчрхийлэл. Энэ хэргийн гол хохирогч бол 18 настай Лорн Асли юм. Олон хүмүүс түүний эцэг их энэ хэргийг урьдчилан сэргийлж болох байсан гэж үздэг бөгөөд хүмүүсийн олонх нь үүнийг тулдагч гэсэн төдийлэн яриад байдаггүй. Бид энэ талаар хүмүүст илүү их мэдээлснээр урьдчилан сэргийлэх боломжтой юм. Энэ бол эцэг эхчүүдийн хүүхдүүдтэйгээ ярилцахад тохиромжтой сэдэв гэж би хувьдаа бодож байна. Гэхдээ энэ зөвхөн залуу хүмүүст нөлөөлдөг зүйл биш, хинч энэнд өртөх магадaltaй байдаг. Өнөөдрийн дугаартай маань Showbox application хамтран ажиллаж байна. Бичлэг хэлхээс өмнө subscribe дараа битгий мартаарай. За ингийн үнсэмжлэгтээ орцгоё. Showbox application-д татаад дэлхийн хаанаас ч шилдэг шинэ кино контентуудыг үзэх боломжтой. Мөн MyBox зэсэнд өөрийн дуртай кино, дараа үзэх кино, татсан киногоо англин хэлээр. Та төлбөрөө хийхэд төвөггүй, илүү хурдан, илүү хялбар байх болно. Нэг төлөөд бүтэн сарын турш кино ертөнцөөр аялах боломжийг зөвхөн Showbox танд олгож байна. Боксо задлаад үз. Лондон Азлин 1993 оны 4-р сарын 1-нд Бостон хотод эцэг их Мэри Малколм хоёрын ганц охин нь болж төрсэн ба Бостоноос 30 минутын зайтай баруун зүгт Уэлленд гэсэн хотод өссөн байна. Лорн Айлийн ганц хүүхэд байсан тул эцэг хинхээ ертөнцийн төвөн байсан гэж хэлж болно. Тэрээр нийгмийн идэвхтэй үргэлж ямар нэгэн зүйл хийдэг байсан. Жишээ нь Лорн теннисчин, акапелла бүлгийн дуучин, метровест залуучуудын симфон найрал хөгжимд гишүүн, цуслангийн зөвлөх, сүмийн найрал дууны бүлгийн гишүүн, мөн орон нутгийн урлагийн төвд айны жүжигийн гол дүрд нь бас тоглож байсан. Мөн түнчлэн гүцэтгэлийн урлаг олон нийтийн үйлчлэгийн сонирхолтой байсан нь түүний хэн болох юунд анхаардгийг нь илэрхийлдэг байлаа. Тэр 12 настайдаа Катрина хар салхины дараах сэргээн босголтод туслахаар Нью Орлинс хот руу явсан ба ийм бага насндаа өөрийнхөө өмнөөс бусдыг бодох ийм үйлдэл хийх нь үнэндээ гайхалтай бөгөөд түүний зан чанар ямар болохыг энэ зүйлээс харуулж байна. Тэрээр байгалийн заяас авиаслаг дуучин байсан бөгөөд дуучтын бүлгийн бас гишүүн байсан. Лорны хувьд ахлах сургууль бол амьдралын эхлэл байсан ба тэрээр амьдралдаа олон зүйл төлөвлөж байсан ч түүнийг алдсан бөгөөд энэхүү болсон явдлыг урьдчилан сэргийлэх боломжтой байсан. Хинч юу болохыг урьдчилан таамаглаж чадахгүй байсан нь энэ хэргийн хамгийн гонгтой тал нь ба Лоренч гэсэн мэдэх боломжгүй байсан. Тиймээс салтын үеийн хүчрхээллийн талаар мэдээлэл түгээх нь маш чухал байлаа. Түүний найз залуу буюу энэхүү хэргийн хэрэгтэн Натаниэл Фу гэдэг байсан ба Лорентэй адилхан нэг сургуульд суралцж байсан бөгөөд тэрээр алдартай, царайлаг, хөл бөмбөгчин гэдгээрээ сургалтад алдартай байсан. Тэр үнэхээр ахлах сургуулийнхаа од залуу байсан ба бүх хүн Натаниг шүтэж тоглолтын үеэр түүнийг уухайлан дэмждэг байсан. Натан болон Лорен ахлах сургуулийн ихэнх үеэс үерхэж эхэлсэн бөгөөд гаднаасаа тэд төгс хост шиг харагддаг байсан. Лорн хөгжөлтэй театрын охин байсан бол Натан хөл бөмбөгчин од залуу байлаа. Гэсэн хэдий ч тэдний харилцаа төгс биш байсан тодорхой байсан. Тэдний үерхэл маш их маргаан, салж, эргэж нийлж, дахин салах гих мэт циркулийн дагуу явдаг байсан. Энэ ахлах сургуулийн сурагчдад хэвийн үзэгдэл боловч зарим үед эрүүл бус аюултай харилцаанд ордог байналаа. Лорн амьдралдаа юу хүсч байгаагаа олж мэдхийг оролдож байсан бөгөөд ихэнх ахлах сургуулийн сурагчид ирээдүйнхээ талаар бодож эхэлдэг энэ үе шүү дээ. Түүний найзууд нь болохоор тэр хоёрын харилцааг дэмждэггүй байсан бөгөөд найзууд нь бүр салах шалтгааныг нь хүртэл дэвтэр дээр жагсаалт болгоод бичээд Лоренд харуулж байсан байна. Натан үнийг мэддэггүй байсан ч түүний найзууд Натан түнд тохирохгүй гэдгийг мэддэг байсан Лоренд тийм ч их хүнд тусаагүй, тэр найз нарынхаа зөвлөгөөг нэх аваагүй байсан. Энэ үед тэдний төгсөлт ойртож Лорены амьдрал эхлэх гэж байсан үед тэрээр Натанаас салсан. Лорен хойд Карлонодох Элони их сургууль суралцахаар төлөвлөж байсан бөгөөд үүндээ маш их баярлаж байсан бол харин Натан Тринити коллежид хөл бөмбөг тоглохоор явах гэж байсан. Тэгэхээр тэр хоёр тишээ салж явах гэжсэн учраас
салгалтыг хоёлоо хүлэн зөвшөөрсөн гэсэн үг. Лорен ахлах сургуулаа ганцаараа төгссөн бөгөөд сүүлийн зунаа найзуудтайгаа өнгөрүүлэхээр төлөвлөж байлаа. Тэд зунаа томоохон үдшилгээр эхлүүлэхээр төлөвлөж байсан бөгөөд үүнд 150 гаруй сурагчдыг урьсан байв. Гэвч Натан тэнд ирчихсэн байсан. Уг нь Лорен тэргийг ураггүй. Тэрээр Лорен дээр байн гочиж түүнтэй ярилцахыг оролдож байсан бөгөөд Лорен түүнийг зайлуулахыг хичээж байсныг найзууд нь анзаарсан байна. Гэнэт нөгөө залуу Лореныг маш хүчтэй одоо цогсон тул бүх зүйл бараг үйл ажиллагаа нурж унах шиг болсон. Хүмүүс асрыг унахгүй байлгахын тулд хурдан гүйж очиод тэднийг зогсоосон. Үүний дараа Натныг үдшилгээс гарахыг шаардсан. Одоо найзууд нь түүнийг үдшилгээс хөөсөн. Лорены хувьд тэр шүн аимшигтай байсан бол Натны хувьд болохоор тэр үдшилгээг бошноосон тийм шүн байлаа. 2011 оны 7-р сарын 3-ны нэм гарагт Лорен өдрийг худалдааны төвдөх хувцсны дэлгүүртэ ажиллаж өнгөрөөсөн бөгөөд камерын бичлэг дээр тэрээр худалдааны төвд орж буугаар харагддаг. Харин харамсалтай нь энэ түүний амьд байх үедээ хамгийн сүүлд харагдсан мөч байлаа. Ажлаас гараад Лорен найзуудтайгаа уулзах төлөвлөгөөтэй байсан ч тэр найзууд дээрээ ирсэнгүү. Найзууд нь шууд санаа зовж эхэлсэн ба учир нь тэр ирэхгүй гэж ерөөсөө мэдэгдэх ёстой. Тэгтэл тэрнээс ямар ч мессеж, ямар ч дуудлага ирээгүй. Түүний аав Малколомч бас санаа зовж эхэлсэн. Лорен ажилд уусны дараа гэртээ түрийж найзуудтайгаа уулзахаас өмнө аавдаа мэдэгддэг байсан тул тэр орой гэртээ ирээгүй нэцэгт нь маш их сэжигтэй санагдсан. Аав нь шууд Валентин цагдаагийн газарт мэдэгдэж охиноос сурахгүй алга болсон тухай мэдээлсэн. Тэр үед түүний бүх найзууд ч бас сандралдаж эхэлсэн ба хинж Лореныг хаана байгааг мэдэхгүй байсан. Аз болоход цагдаа нар яаралтай арга хэмжээ авч шуурхай ажиллаж эхэлсэн. Энэ хэрэгүүд дээр цагдаа нар хэвчлэн удаан хөдлөх хандлагатай байдаг тул энэ удаа цагдаа нарын хурдан арга хэмжээ авсан нь үнэхээр саашаалтай. Лорен улаан өнгөтэй жиптэй байсан. Тэр жип нь болохоор Валент хотын далайн эргийн зогсоолд цонхон онгорхой байдалтай олцсон. Түүний төрөөвч компьютер нь машинд байсан бол Лорен ямар ч уулмор үлдээгүй тэр бүр ор сургуу алга болсон байлаа. Түүний аав далайн эрэг рүү аль болох хурдан давхиж очихдоо хэрэг тэр тэнд байвал туслахыг хүссэн боловч Лорен тэнд байгаагүй тул харамсалтай нь тусалж чадаагүй. Түүний бүх найзууд маш ихээр санаа зовсондоо далайн эрэг дээр хонож Лореныг иргэн эрхийг нь хүлээж бас найдаж байлаа. Цагдаа нар мэдээж Лорены хайртай хүмүүсээс хэн нэгэн түүнд ямар нэгэн зүйл хийсэн байж магадгүй эсвэл хаа нэгтээ аваачсан байж болшгүй гэж таамаглаж исэн. Эхэндээ найзуудт нь болон гэр бүлийнхэнд нь ямар ч таамаглал байхгүй байсан бөгөөд түүний экс найз залуу үүнд оролцсон байж болох хэсгийг асуухад найзууд нь үгүй гэж хариулсан. Нат нь бол хүчрхийлэл үйлдэх хүн биш. Тэрээр үдшилэг дээр түүнийг баг зэрэг гимтээсэн ч ихэнхдээ Нат нь хүчрхийлэл үйлдэхгүй байсан. Гэвч цагдаа нар ямар ч тохиолдолд хэн нэгэн таамаглаагүй хүн гинт хэрэг үйлдэж болохыг мэддэг учраас тэр шүн Натантай шууд холбогдсон. Цагдаа нар тэр шүн Натаны гэрт очиж түүнийг болон түүний ээж Беттэй ярилцсан. Тэр Лорентэй шүн уулзсан гэж хүлэн зөвшөөрсөн бөгөөд түүний машины хажууд нь ирж 5 минут таламжгүй яриа өрнүүлсэн. Харин дараа нь Лорен явсан бөгөөд түүнийг дахиж хараагүй гэж мэдүүлсэн. Гэвч 48 цагийн дараа тэрээр аллагын хэрэгээр баривчлагдсан. Учир нь сэжигтнээс байцаалт авсан өдрийн маргааш өглөө нь үүр цайхан өмнө нэгэн дугуйчин өглөөний аялал хийх явцдаа аимшигтай зүйлийг харсан. Түүний гэрээс 5 милийн зайд Лорены цогцсыг намагт байхыг харсан ба түүнийг уснаас гаргахад үхлийн шалтгаан нь тодорхой байсан. Залуухан Лорен 18 настайдаа дөнгөж амьдрал нь эхэлж байсан ч эмгэлтэйгээр төгссөн нь үнэхээр зүрх тусам. Түүнийх үзүүг осроор босон ба хоолон шарахтай байсан. Лорены цогцсыг эмнэлгийн шинжилгээний газар руу шууд явуулсан бөгөөд аав нь албан ёсоор таних үүрэг хүлээсэн нь үнэхээр аимшигтай бас гонигтай байлаа. Ямар ч эцэг их хүүхдийнхээ цогцсыг таньж энэ үргийг хүлээх ёсгүй. Тэр өдөр мөрдөн байцаагчид Натны талаар илүү ихийг мэдэж авсан бөгөөд тэр хоёрын салтын түүнд хэрхэн асар их нөлөө үзүүлсэн тухай олж мэдсэн. Тэрээр хөл бөмбөгийн багийнхан дундаас хамгийн аз жаргалтай найзуудтайгаа үргэлж хамт байдаг байсан ч сүүлийн үед тийм биш болсон. Натан өдөр бүр арх ууж тамхи татаж байсан бөгөөд хүүхэд байхаасаа мөрөөддөг байсан. Коллежийн хөл бөмбөгт хичээллэх сонирхолгүй болсон. Түүний ээж нь үнийг мэдэрч хүүгээ сэтгэл зүйчэд үзүүлсэн ба түүний ээж нууцаар Лорентэй ажлын байранд нь уулзаж хүүтэйгээ ярихыг хүссэн нь тэр үед зөв зөвл мэт санагдаж байсан боловч үүний үр дагавар нь аимшигтай байсан. Яг тэгвэл өмнө санд байгаачлан Лорен түүнтэй уулзахыг зөвшөөрсөн. Тэгээд далай руу явсан.
үүний ятгсан хүн нь ээж нь байсан. Ээж нь хүүхдээ жаргалтай байлгахын тулд юу ч хийхээс буцдахгүй боловч наад нь энэ бүхний дараа Лорины хөнөөх аимшигт үйлдэл хийсэн нь үнэхээр харгас хэрэг байлаа. Наад нь ээж Лоринаас хүүтэйгээ уулзах ярилцахыг хүссэн нь ойлгомжтой байж болох ч энэ Лориныг хүнд хэцүү нөхцөлд хүргэсэн. Лорин наад нь туслахыг хүсэж байсан ч энэ үйлдэл нь түүний амь насанд хүрэх аюултай байсан нь харамсалтай байсан. Лорины сайхан сэтгэл нь түүний эрсдэлтэй нөхцөл байдалд орох шалтгаан нь болсон. 2011 оны 7-р сарын 3-ны орой Лорин ажилласаа гарч наатантай уцаар ярьж байсан нь хяналтын камерын бичлэгээр харагдсан. Тэрээр наатантай уулзахаар төлөвлөж байсан нь хинт ч хэлээгүй ба тэр 7 цаг 5 минутанд наатанд ирлээ гэсэн мессеж илгээсэн бөгөөд энэ нь түүний сүүлчийн мессеж нь байсан. Маргааш өглөөний мөрдөгчд наадны гэрт дахин ирсэн боловч тэр тэнд байсангүй, түүний эцэгх нь түүнийг хаана байгааг нь мэдэхгүй байсан. Гэсэн хэдий ч мөрдөгчд наадны хэрэгт оролцсон байж болцгүй гэдгийг нь нотлох баримт хайх хэрэгтэй байсан. Тэд 7-р сарын 4-ний орой наадны гэрт нэгжлэг хийсэн ба гаражаас нь хит хитэн уяа олцсон бөгөөд эдгээр нь Лорины хүзүүнээс олцсон уяатай яг цав тарч байсан. Гэрийн шал, хаалганы бариул, гал тогооны шал, угаалтур, угаалгын өрөөнд цусны тол болсон, мөн нэг спортын цүнхнээс шавар босон бутал олцсон бөгөөд энэ нь Лорины цогцыг олсон намагтай ижил төрлийн шавар байлаа. Хамгийн хачирхалтай наадны унтлахын өрөөнөөс нь тусанд нэвтсэн гутал нойтон хувц олцсон. Тэгэхээр магадгүй өөрийнх нь хувц байгаа байх. Тэгээд хэргийг үлдэх явцдаа хэрглэжээд тэгээд өрөөндөө нуусан байх магадaltaй. Эдгээр нотлох баримт хангалттай байсан тул 7-р сарын 5-ны өглөө 18 настай наатан нь 18 настай Лорины алхад буруутгагдсан баривчлагдсан. Шүүх шинжилгээний лабораторид гэрээс олцсон цус Лорины цустай таарч байгааг нь бүрэн баталж чадсан. Наатан хэдэн сарын турш хэмээгүй байсан бөгөөд 8-р сарын 23-нд шүүх хурал дээр тэрээр анх удаага би гин буруугүй гэж мэдүүлсэн. Түүний 1-р зэргийн аллах болон аюултай зэвсэг ашиглан халтлаг үйлцэн хэрэгээр буруутгсан бөгөөд шүүх хурлын үеэр Лорины аминд хүрэхээс өмнө биед нь нэмэлт шарах байгааг нь холбогдох байгууллагаас дурдсан байна. Шүүх хурлааны үеэр прокурор Лизан шүүхчээс наадныг батлан даалтгүйгээр хорхойг хүссэн бөгөөд энэ хүсэлтийг нь шүүхийн зүгээс биелүүлсэн. Шүүх хурал эхлэхээс 1 сарын өмнө болсон урьдчилсан шүүх хурлын үеэр 2009 онд Лорин Натан хоёрын харилцааны үеэр нэг залуу Лориныг өмсгэд Натан түүнийг ална гэж занал хийлж байсан тухай мэдээлэл гарч ирсэн. Энэ нь Натаны атаархал уур хилэнгийн төвшин харуулсан баримт бичиг байлаа. Натаны шүүх хурал 2013 оны 2-р сарын 13-нд эхэлсэн бөгөөд эхнээс нь сорилын шалтгаанаар гин буруугүй гэдэг хамгаалалтыг ашиглахаар төлөвлөж байгаа нь тодорхой болсон. Одоо би та бүхэнд прокурор ямар шийдвэр гаргасан болон Натаны хамгааллын баг, өмгөөлөгчийн баг шүүхийн шийдвэрийн үеэр ямар байр суурьтай байсан талаар тайлбарлая. 37 хоног үргэлжилсэн шүүх хурлын үеэр прокурорын өмгөөлөгч Лиза Маквин Натаны талтын одоо шахаа дааж чадлгүйгээсээ бол Лорин Аслиг санаатайгаар алсан гэж маргасан. Энэ хэрэг нь гинтийн хэрцгий явдал биш, харин түүний амийг нь хөнөөхийг санаархсан зоригтой үйл гэж үзсэн. Түүнийг алсан өдөр Натан Лорины ажилтг дэлгүүрлөө уцтаж түүнийг олж авах гэж оролцсон ба мөн түүний гар утас руу 3 удаа залгасан бөгөөд эдгээр дуудлагын нэг нь Лорин ажилласаа гарч буй хяналтын камераар харагдсан байна. Прокурорын тал Натаныг эцэгхэн гэртээ байхгүй үед Лорины гэртээ ураад гаражинд авчирч дайралт хийсэн гэсэн тамгийг төвшүүлсэн. Шүүх шинжилгээний тайланд Лориныг боож хөнөөхөөс гадна тэрээр босож харахтаа байсан бөгөөд өөрийгөө хамгаалсан байсан гэдэг нь тодорхой байсан гэж мэдээлсэн. Дараа нь над түүний машиныг замын хажууд орхиж машины түлхүүрийг усны сувг руу хайсан бөгөөд түлхүүрийг нь дараа нь цагдаагийн байгууллагаас олж илрүүлсэн. Натан хэргийг үлдэхдээ Лорины цогцыг өөрийн машинаар нөгөө нэг намгийн газар руу аваачаад далдалсан байсан. Нэгэн гэрч хэлэхдээ Натан түүний цогцыг орхисныхаа дараа цамцаа тайлж цонхоо онгойлгон машиныхаа дууг чангалж явж харагдсан гэж мэдүүлсэн. Прокурорын тал Натаныг нойтон цус болсон хувцаа нуун дарагдсан гэдэг түүний гэмт хэргийн ухамсарыг харуулж байна гэж тодорхойлсон. Гэтэл Натаны өмгөөлөгч буюу хамгааллын тал үүнийг түр зуурын солиорол гэж нотлохоор оролдожсэн. Шүүх хурлааны туршид Натаны хамгаалагч баг нь түүнийг Лориныг алдсан гэдгийг хүлээн зөвшөөрч чадахгүй байсан ч тэрээр энэ үйлдэлийг хийхдээ оюун санаа нь хэвийн бос байсан гэдгтээ санал нийлж байгаа гэж хэлсэн. Түүний өмгөөлөгч Натаны хит хитэн сэтгцэн эрүүл мэндийн асуудалтай байсан нь түр зуурын солиоролд орулсан гэж нотлсон. Нэгдүгээр түүний гэр бүлд шизофрен өвчин байсан бөгөөд энэ нь солиорол үүсгэхэд нөлөөлсөн байж магад
чаддгүй гэж хэлсэн. Мөн хөл бөмбөг тоглож байсан үеийн толгойн гэмтлүүд түүний оюун санаанд нөлөөлсөн гэж хэлсэн ба хамгийн гол нь наад нэг хүн сэтгцийн хямралд орсон гэж түүний өмгөөллийн тал хэлсэн. Шүүхийн сэтгцийн эмч наад нэг үнэлж түүний үйлдэлээ буруу гэж мэдгч халуургүй гэж мэдгдсэн. Тэгэхээр ерөөсөө наадны өмгөөлөгчийн тал нь түүний төр зургийн солиоролд орсон байсан учраас энэ хэрэгэ үлдэж байгаагаа мэдхгүйгээр үлдсэн гэж одоо хэргийг булзааруулж хөнгөн ял авахыг хүссэн байна. Натаны найзууд ч түүний гэрчилж тэр салтын дараа өөрчлөгдсөн гэж хэлсэн. Тиймээс түүний өмгөөлөгч баг түүнийг нэг удаагийн зам байдлын өөрчлөлтөнд орсон гэж хэлээд оюун санаа нь хэвэн байсан бол хизээч хүн алж чадахгүй гэж мэдгдсэн. Натаны шүүх хурал 2013 оны 2 дугаар сарын 13-нд эхэлсэн бөгөөд эхнээс нь солиорлын шалтгаанаар гин буруугүй гэдэг хамгааллыг ашиглахаар төлөвлөж байгаа нь тодорхой болсон. Шүүхийн танхимд энэ мөчөд бүх хүнд маш их хүнд байсан. Тэрээр нэг талаас 18 настай хүүг түүний эцэг их нь ийм зүйл хийж чадахгүй гэж итгэж байсан. Нөгөө талаас Лорины гэр бүлт маш их хүнд байдалд орсон байлаа. Шүүхийн сэтгэл зүйч наад нэг аллах үйлдэлтэй оюун санаа нь хэвэн байсан гэж мэдүүлсэн. Хаалтны үгэнд прокурорын тал наата нэг энэ үйлдэлийг зориудаар хийж уул мөрийг нь арилгах гэж оролцсон гэж хэлсэн бол шүүхийн бүрэлдэхүүн наата нэг бүх хэрэгт буруутай гэж үзэж 3-р сарын 7-нд эцсийн шийдвэр нь гарсан. Энэ бол сэтгэл хөдлөлийн маш олон өнг холилдсон мөч байсан. Лорины аав намайг жинхнээсээ гайхшруул чадсан. Тэрний шүүх танхимын дундуур Лорины аав нь Натаны эцэг эхийг тэрсэн хоёулангийнх нь гэр бүл тэр өдөр нэг нэг зүйлээ алдсан гэдгийг онцолж байна гэж хэлсэн. Учир нь тэр явдлаас болж охин нь нас борсон бол наадны эцэг эхийн хувьд хүн мөн адил ял эдэлж байгаа юм. Тэгэхээр тэр хоёр гэр бүлийн хувьд бол нандин зүйлсээ алдж байна гэсэн үг. Энэ үйлдэл нь түүний ямар их хүчтэй зан чанартайг харуулж байна л та. Наадны шийдэглийн хувьд болохоор Бостон мужинд 1-р зэргийн хүн амын хэрэгээр яллагдсан этгээдэд ямар ч нөхцөлгүйгээр бүх насаар нь 20 ял заавал оноодох тул наад нь тэр ялыг бол бүрэн авч чадсан. Гэхдээ түүнд энэ ялыг өгөхийн өмнө Лорины эцэг их үг хэлсэн ба тэрээр Лорины эйж Мэри хэлэхдээ өдөр тутмын амьдралынхаа тухай ярьсан ба түүний өдөр тутмын өдрүүд охины нас барсныхаа дараа цочрол, уу гашуу, төрөгдөл амралтгүй байдал гих зүйлээр өнгөрдөг бол гэж ярьсан бол Мэри энэ өдрөөс хойш надад хизээч ээж эсвэл ээж минь гэж үг намайг дуудах хүнгүй боллоо гэж уйлж хэлжсэн. Яагад гэвэл Лорн нь бол айлын ганц охин гэж дээр дурдсан. Түүний аавын мэдэгдэлд өсвөр насны ханд харилцааны хүчрхээллийн болон салах үеийн хүчрхээллийн аюулыг сурталчлах хэрэгцээний талаар ярьсан. Энэ нь үнэхээр хүчтэй байсан. Бид аюултай эмгэнэлт үйлчлэлд хүргэсэн зүйлсийг ойлгохын тулд хүчин чармайлтаа өргөжүүлэх залуучуудын хэрэгцээ дутагдлыг тодорхойлж тэдгээрийг шийдвэрлэхийн тулд шийдвэрт арга хэмжээ авах хэрэгтэй. Ингэснээр бид хариуцлага харилцан хүндэтгэл аюулгүй байдлыг дэмжиж ийм үйлдэлийг ирээдүйд таслан зогсоож чадна гэж хэлсэн байна. Тэгэхээр аав нь ерөнхийдөө салтын хүчрхээллийн талаар ирээдүйн хүүхдүүдтэй аав ээж нь анхаарах ёстой гэсэн тиймэрхүү мессежийг өгсөн байна л да. Энэ хэрэг явдлын дараа Лорины эцэг их өсвөр насныхан салтын хүчрхээллийн аюулыг сурталчлахад анхаарлаа хандуулж ажилласан. Малкольм болон Мэри нар нь Лорины дурсгалд зориулсан сан байгуулсан. Энэ сан нь өсвөр насныхан салтын хүчрхээллийн аюулын талаар сургах, эрүүл харилцааг сурталчлах, мөн урлаг болон нийгмийн үйлчлэгийг дэмжих зорилготой. Эдгээр нь Лоринд маш их чухал зүйл байсан. Энэ хугацаанд түүний эцэг эхийн өнгөрөөсөн 12-аас 13 жилийн турш хийсэн ажлууд нь үнэхээр гайхалтай байсан. Салтын хүчрхээлэл гэдэг нэр томьёог бид тийм ч их сонсдоггүй бөгөөд энэ тухай бодож ч байгаагүй. Гэвч Лорины энэ хэрэгээс болоод бид энэ тухай маш том одоо анхааруулгыг авч одоо ирээдүйдээ сургамж болж өөрсдөө бас анхаарах хэрэгтэй гэж харагдаж байна. Лорины эцэг их Бостоны хууль тогтоогчдоос сургуулиудад бэлгийн боловсрол хүчрхийллээс урьдчилан сэргийлэх хөтөлбөрийг зайлшгүй шаардлагатай болгох хуулийн төсөлд дэмжлэг үзүүлэхийг хүсэж байсан. За Мэригийн өсвөр насны охтод өгсөн зөвлөгөө нь болохоор ер нь салтын дараа тухайн салсан хүнтэйгээ ганцаараа болж өгвөл битээ уулзаарай. Яагад гэвэл энэ зүйлийг миний охин хийгээд алдсан. Тийм учраас салтын дараа тухайн хүн нь ямар ч одоо сэтгцийн асуудалтай байж болно. Тэр салалт
тухайн хүнд хүнд нөлөөлж болно. Тэгэхээр нөгөө хүндээ ямар нэгэн зүйл хийх магадлалтай учраас өсвөр насны охтуудтай хэлэхдээ салтын дараа ерөөсөө ганцаараа битгий уулзаж байгаарэ гэсэн зөвлөгөө өгсөн байна. Гэтэл энэ ээж хоёр нь ямар мундаг юм бэ? Хоёулаа өөр өөр сургуулиуд дээр очоод энэ талаар өсвөр насныханд маш олон зөвлөгөө өгөөд өөрсдөө бүр лекц уншаа явуулдаг юм байна. Энэ удаагийн дугаараа дуусахаас өмнө нэмэлт мэдээлэл байгаа. За одоогийн байдлаар болохоор наад нь бүх насаараа хоригдох ял аваад шоронд байгаа. Тэгтээ 2024 оны 1-р сарын 1-ний тушаалаар тухайн Бостоны дээд шүүхэн өмнө 1-р зэргийн хүн амьны хэрэгт яллагдсан бүх хүнд нөхцөлгүйгээр бүх насаар нь хорих ял оноох шаардлагыг хүчингүй болгосон байна. Тэгэхээр ерөөсөө энэ оны 1-р сарын 1-ээс наадмын бүх насаараа хоригдох ял нь хүчингүй болсон гэсэн үг. Энэ шийдвэр нь 20-оос доош насны хинч 1-р зэргийн хүн амьны хэрэгээр яллагдсан ч гэсэн нөхцөлгүйгээр бүх насаар нь хорих ял оноохгүйгээ заасан. Үүний шалтгаан нь тэдний тарих бүрэн хөгжөөгүй байна гэж үзсэн явдал юм. Наад нь 20 настайдаа бүх насаараа хоригдох ял авсан. Лорины ээж энэ шийдвэр сэтгэлээр унсан ба охин нь амьд байхгүй бол наад нь амьдрах эрхгүй гэж ерөөсөө үздэг. Тэрээр хэлэхдээ болохоор түүний гин буруутай гэж үзээд ял авсан өдрөөс хойш би тайвширсан. Гэхдээ энэ шийдвэрийг харахад энэ бүх тэр өдрөөр дуусгар болоогүй юм байна. Одоо тэр хэрвээ буцаад энэ өршөөлөөр гараад ирвэл надаа үнэхээр хэцүү байна гэж хэлсэн. Энэ талаар хүмүүс янз бүрийн бодолтой байж болох тул та нар бас ор комментор бичээрэй те. Гэхдээ өмнө нь ч гэсэн би зарим хэрэгүүд дээр харж исэн нөгөө нэг хоёр хэрэг дээр 14-өөс хойш насны хүүхдэд ял оноохгүй гэсэн шийдвэрээр хоёр хэрэг дээр 14 настай гэмт хэрэгтнүүд ялаас мултарч исэн. Харин энэ хэрэг дээр болохоор 20 наснаас доош настай бол бүх насаар нь хорих ялыг олохгүй гэсэн шийдвэр гарсан байна. Тэгэхээр хувь хүнээсээ л болох байх л та. Үнэхээр тэр хүн хэдэн настай ч хамаагүй яг тархинд нь тэмцэгдэхгүй байх юм бол тэр хүн магадгүй 25-26 хүрсэн ч гэсэн зүйлийг дахиж хийх магадлалтай байсан. Тэгэхээр сайн шалгажгаад тухайн хүнийг одоо гаргах уугүй юу гэдгээ шийтгэл хэрэгтэй болж байгаа юм л та. Миний хувьд болохоор баг насны хүүхэд биш, үшээ 18 нас хүрсэн. Тэгээ энэ зэргийг санаатайгаар үйлцсэн учраас энэ хүнийг бүх насаар нь хорхон зөв гэж үзэж байна. За тэгээ өнөөдрийнхөө дугаарыг энэ хүргээд дуусгая. Та бүхэн энэ талаар юу бодож байгаагаа бас комент хэсэгт бичээрэй. Мөн өөрсдийн салтын үеэр тулсан хэцүү аимшигтай түүхүүдээ бас хуваалцж болно шүү. Энэ асуудлыг даван тулахад маш хэцүү гэдгийг мэдэж байгаа учраас эцэг эхчүүд хүүхдүүдтэйгээ салтын хүчрээллийн талаар ярилцаж тэдэнд зөвлөгөө өгөхийг би бас уриалж байна. Миний болсон явдлыг одоо 18-аас 65 насны хүмүүс бүгдээрээ сонсдог. Тэгэхээр өсвөр насны хүмүүс маань бас энэс болгоомжтой байгаарэ. Мөн хүүхдтэй ээж аавууд маань хүүхд нь хэрвээ өсвөр насанд хүрсэн бол энэ талаар нэг сэдвээ болгоод бэлтж чаад хүүхдтэйгээ бас ярилцаж үзээрэй гэж уриалмаар байна. Энэ хэрэг ярьсан гол шалтгаан нь ерөөсөө л энэ шүү, та нар маань салтын үеийн хүчрхийллээс хүүхдүүдээ авраарэ. Мөн өөртөө бас сэрэмжтэй байгаарэ. За тэгээ дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.